За, сайн байцгаана уу, Facebook найзуудаа, энэ өдрийн мэнд төргөе. За, өнөөдөр за ёстой Монгол хоолыг бол гамгүй иднэ, энэ орд зүгээр шүлс гоожид өглөөнөөс хойш өлдөө явж байгаа. Найз дээр ирсэн. За, манай найз ийшээ Цонжин руу яг явж явах зам дагуу яг Городокийн яг эсрэг талд нь Тоонот Монгол зог гэдэг ийм гоё одоо ресторан нээсэн байна. За, нээгээд за энэ маань намайг хөөрхий дуудаад ирсэн юм аа. Тэгээ би амжихгүй тэгэл намайг дуудаалсан бараг их занд минь момд минь гэл янз янзаар хэлгээд өгөхтөн тэгээд <laughs> өнөөдөр эхнэр маань гадаадаас ирсэн, Монгол хоолоо санасан гээд за найз дээр ирье да. Тэгээд найздаа ирээд бас нэг гоё хоол идээд бичлэг хийя гээд. За, найзыгаа бас дэмжиж байгаа юм. Тэгээд найзыгаа дэмжингээ бас энэ сайхан хоолоо идье гээд. Тэгээ яг одоо Монголын үндэсний энэ бахархал болсон энэ сайхан хоолууд хуушур байна, жимби байна. За, тэгээд гурил төмөс ёо. Шүлс гоочих гээд. Цовин байна, бууз байна. За, энэ банштай шүл байна. За, эднийх бол хамгийн гол одоо ширээн дээр бол янзтай гоё хоолнууд тавьсан. А тэгээд бүх төрлийн хоол гарна. Тогооч нь бол бүр үнэхээр туршлагатай хоолоор бол гарчсан мэргэжлийн тогооч. За, нэг баталгаа өгж байгаа нь юу гэхээр энэ амт чанараа хэзээ ч алдахгүй гэсэн. Гэхдээ би яг одоо ямар амттай байгааг нь ам мэдэхгүй байна, амсъя. Тэгээ өнөөдөр охинтойгоо охиноо бас гуйгаад аа гэж орж гүнд ороод <laughs> охиноо гуйгаад оруулж. За, идэх үү? Идье. Чамд аль нь гоё харагдаад байна? Юуг нь идмээр вэ? Цовинтой хуушурыг шууд идмээр. Шууд аа. Йоо аймар. <laughs> За, хуушур. За, амсаад ямар вэ? Би бол аав шууд мах идэнэ. Гутга аа энэ шүү дээ. Оо яа, янзтай. Энэ 6 шиг гутга уу? Оо. Яа. Аймар гоё. Шууд нөө тэр гэж юу алдчих шít. Муухай алдчих шít. Хүү. Энэ ямар гоё амттай. Юугаар амталт юм бол? Тоо өгч. Баярлалаа. Аймар гоё амттай. Би ер нь ажилгүй болох юм байлаа. Ирээдүй сууж байна. Мм. За, жимбэ бол үнэхээр гоё. Энэ тэгэхдээ яг юугаар амталсан юм бол нэг гоё амт байна. Түн. Ер нь бол энэ хоол идэлтийн нэвтрүүлгийг хий гэж бодоод яваадсан. Тэгээ найзаасаа эхэлж байгаа. Тэгээд та нар Цонжин болдог руу яг явах замд Городокийн эсрэг тал яг зам дээр ч удаан нэг сайхан Монгол гурван гэрийн ард талд маш гоё зурагтай контейнер, тэгээд гоё террас, тэгээд зуухан юу гал түлээд тойроо суудаг ийм гоё. Дөнгөж эхэлж байгаа юм уу найз маань, дөнгөж эхэлж байгаа юм. Удахгүй тэгэл хүн шаваад энэ гадаадууд аягүй их ирэх. Энэ сая ирэхэд бараг зөндөө солонгосууд ирсэн. Тэгээ уул нь хоол идэх чинь чалчихгүй идэх хэрэгтэй дээ. Миний чалчаад байгаа. За, жимби бол үнэхээр гоё юм а. Тэгээд бүгднгээс нь амсахгүй амсаад идэхгүй бол яг энэ хоолыг чи бүгдийг нь барахгүй шүү дээ. Угаасаа <coughs> ойлгомжтой. Тэгээд юу хаана халбага хаана энэ үү? За. За, энэ янзын гоё. Мах нь алсан. Мах өөх, өвчүү. Тэгээд очи хар шүл биш дээ. Би банштай шүл энэ өөхнүүдийн банш гэж бодсон чи хар шүл байсан юм шүү дээ. Аа. Янзтай. Өлсөж байгаа ч хэлэх үү. Ийм нэвтрүүлэг хий гэж бодсон бас гоё юм байна. Дараа нь гахаа шиг болчихсон байна. Аав нь охиноо байнга авч орох юм уу? Хоёулаа энд очиж идсээр байгаад бүдүүн. Аав нэг 200 хэлтэй, чи нэг 100 хэлтэй болчихсон юм. Би таргалдаггүй. За, бууз. Чи одоо бууз. За. Бод. Цуун гоё маа. Манай Энэ дээр тоглож юм. Жоохон. Аа. Гонсон. Барахгүй шүү дээ. Хуваагаад идэж байгаа. За, угаасаа л аав хоёр зориулсан юм чи. Одоо бүгдийг нь идчихэж байгаа штэ сондроо. Ямар? Аймар гоё. Яг өмнөөс гоё юм уу? Аа, аймар гоё. Худлаас нэвтрүүлэг нь камер хараад гоё юм, үнэхээр гоё юм гэдэг юм шүү. Үнэхээр гоё. Аймар гоё хэвчээ. Одоо чи нахахаа кемп салхаа боллоо доо. Өдөр болгож ид. Гэртээ алга болчихсон чинь энд ирсэн хоол идэж сууж байгаа. За. Туйн бол гоё. Жимби бол үнэхээр гоё юм. Рахман. Шүл бас янзтай. Одоо энийг үзэж байгаа хүмүүсийн шүлс нь гоожиж байгаа. Яг одоо энийг үзэж байгаа хүмүүс шууд Цонжин булдаг руу явж байгаа нь тодорхой. Явж байвал надад хэлээрэй заа. За. Аа, нэг жимбинээс идмээр байна. Жимби л гоё. Гурил. Нөө өөх мөхөш ингээ гулгуул гурил гулгуул. Гоё аав сонгино иддэг болохоор сонгины амт аймар. Гэхдээ одоо гүрийнхээс Тэгээд за. Бараг цадчихж байгаа юм шүү. Байж би амтах. Энэ гэхдээ аав нэг чи юу гэж энэ би мукбанг гэдэг энэ хоолны чинь нэвтрүүлэг үзэх аймар хоол тавьчихсан. Маш их хоол тавьчихсан. Тэрийг идээл сүүлд нь идэд дуусч байгаа муусч байгаа бичлэг хийгээд тэр хүмүүс бүгдийг иддэг гэж боддог. Бүгдийн талын идэв, тэгээд талын тэгэл жоохон байж иддэг. Жоохон. Эсвэл маргааш. Эсвэл найзууд нь энэ ингээд хараа сууж иддэг. Тэгээд дуусангуут нь шууд дайраал дуусна. <laughs> Энд одоо дайрах нь даанч алах. <laughs> За, хуушураа маань. Ёстой гоё байсан. Хм? Аймар гоё байсан. За, шүл нь асгарсан шүл ах хэрэгтэй. Яг гоё гэрийн. Яг л нэг гэрийн хуушуур л гэсэн үг дээ. Нус мусаа татчаад бус үж байна. Бараг цадчих штэ. Цадахнуудаа хогч нь гэдэг шүү. Нөгөө буузаа идэв штэ. За нэг бууз ид. Тэгээ чамтай идэх тийм. Аав ч буузыг л янзтай гоё иддэг юм даа. Бууз идээ саяхан нэг эмээгээ чинь одоо од болгоцсон штэ. Монгол маланд хаях нэг шиг ч юм байдаггүй гэдэг. Бүгд тэр чигээр эм. Дандаа ургамал иддэг, эмийн ургамал иддэг Монгол малын мах гэдэг чинь тэгээд л монголчууд сайхан шүү дээ. Буянт малынхаа үр шимийг хүртээд. За ингээд Энэ чинь би идэх үү? Өгөхгүй ханаадах. Баяр. Жимби янзтай байна. За тэгээд эднийх найз маань энэ хоолны ресторан гэр маань юу юм бэ? Би аливаа газар явахаараа хамгийн түрүүнд унтах хор нөгөө нойлын асуудлыг л хамгийн түрүүнд харж явдیں۔ Хүн тав тухтай байна гэхэд сайхан тав тухтай бийцэх. Одоо хоол идчихэж одоо бийцэх яриа одоо яах вэ өнгөрсөн одоо. Тэгээд унтах хор айгуу тухтай байх хэвээр. За тэгээд хоол сайхан байхад л ер нь бол амралт хаан ч байсан сайхан жаргах чинь дөө. За эднийх бол хоол сайхан, нойл сайхан, даанч унтах хор алга. Дараа ирэхэд унтах хортой болсон байгаарай. <laughs> Хоол идээд хүмүүс жоохон амарг л дээ найз минь аа. Яа, жимби бол үнэхээр гоё наа. Салахгүй. Энэ яг жор нь аягүй гоё юм байна. Яг юугаар яаж амтлаад байна? Би бол яг үнэндээ ийм жимби, ийм гоё амттай жимби идэж байгаагүй юм байна. Нэг их айхтар жимби иддэггүй л гэхдээ 2 3 газар орж жимби идчихсэн. Гэхдээ энэ бол үнэхээр гоё амттай жимби. За. Барахгүй мэн. Одоо худлаа ярьж энд даанч идэхээр хүн байхгүй учраас одоо нэг монтаж зантаж хийгээд нэг дуусч муусч байгаа идсэн ганцаараа идсэн тийм дүр зураг бол үнэхээр үзүүлж чадахгүй мэн. За. Найзууд минь сайхан ирж идээр идээрэй. Та нар тэгээд өмнө үеийн дээрээс нь аль болохоор тэгэл чанартай, итгэлтэй, найдвартай юм болгоныг та нартаа хүргэхийг хүсдэг, хичээдэг. Цонжин руу явах замд чинь яг улаан зам дээр Гордокийн эсрэг талд андашгүй. Энэ өөр энэ ойрын хавьд хоолны газар байхгүй. Тэгээ шууд зорж ирээд за цадаж эхэлж байна. Тэгээд сайхан үйлчлүүлээрэй. Нэг ирсэн хүн бол дахиж байнга ирэх нь тодорхой. За найздаа амжилт хүсье. Дараа ирэхэд далай шиг буцаад ирэхэд булаг шиг одоо энэ 3 гэр нь 30 гэр болоод тэгээд энэ ресторан бүр тоошо хом том болоод гоё ор мортой те бүр амралтын кемп мэ байгуулаад гадаадууд ингээд шаваад тэгээ хажуу талдаа нуур мууртай усан зайв мэв тавиад хөвсгөн шиг болоо. За амжилт гоё гоё нөө. Гоё. Аавдаа баярлалаа байхгүй юу? Баярлалаа. Мөнгөө төлөөрэй. Аа? Мөнгөө төл. Очиж гэрээ цэвэрлээ. Би төлөв. За. За амжилт манайхаа ирээрэй үйлчлүүлээрэй. Баярлалаа. Нэг идсэн бол салахгүй. Жимби янзтай. Хуушур гоё. Цовин гоё. Энэ шөлтөө бол бүр гоё. Тэг муухай юм байгаа юм уу? Шүлнээс чи амсч Муухай юм пиво байна гэдэг. Энэ хятад пиво гэсэн тэгээ манай найз оруулж иж их гоё юм гэсэн. Тэгээд энэ пивийг бас амсаж үзсэн нэс тэ дараа нь. Би машинтай явж байгаа болохоор ийм гоё пиво оруулж ирж байгаа юм. Тэгээ сайхан нэг монгол хоол идэл араас нь пиво уучих чинь бас л гоё штэ. Нэг пиво бас байгаа юм биш үү. За бүгдээрэнд амжилт хүсье. Баярлалаа. Баяртай. Баяртай. Дараа хамтарч ажиллахаар бол дуудаарай очиод идээд өгье.